За, сайн байна уу, ундрам гүшүүн ээ? Сайн байна уу? За, бид нар ковидын ард Монголын эдийн засаг тэсчүүлтгүү гэсэн хэлэлцүүлэг хийж байгаа. За, тэгээд одоо энэ улсын хурлын гишүүдээс ерөнхийдөө энэ одоогийн эдийн засгийн нөхцөл байдал ямар байгаа вэ? Бизнесүүдийн нөхцөл байдал ямар байгаа талаар мэдээлэлтэй байна уу? Ер нь энэ эдийн засгаа хамгаалах ямар арга хэмжээ авах боломжтой вэ талаар танаас тодруулах гэсэн. Аха. Одоо байгаа нөхцөл байдал болон цаашид авах хэмжээний талаар бас мэдээлэл авсан байгаа. За мөн хоорондоо бид нэг байнга бас хэлцэж ярилцж ингэж явж байгаа. Олон улсын бас туршлагуудыг ч гэсэн ингээд дор дорноо судлаад бас их хурлын хамгийн газрын одоо тамийн ажилчид ч гэсэн бидний шаардлагатай судалгаануудыг гаргаж өгч байгаа. Аха. Тэгэхээр яг таны авч байгаа, тооцож байгаа мэдээллээр ер нь манай одоогийн эдийн засгийн нөхцөл байдал яг ямар байгаа вэ? Мэдээж маш хэцүү байна. Ер нь дэлхийн даяараа эдийн засаг бол юм тал тахлаас болж маш хүнд нөхцөл байна. А тийм бид нэр сая 2020 оны Монгол улсын төсвийг бол хэлчиж баталсан. Тэгээд төсвийг хэлцэхдээ бид нар бас энэ корона вирусын нөхцөл байдлыг нэлээд тодорхой хэмжээнд тооцоолж төсвийг багшуулж өгч баталсан байгаа дараа нь тиймтэй холбоотой ард эвдрүүгээ шилжүүлсэн болон одоо бизнес рүү шилжүүлсэн арга хэмжээнүүдийг бол төлөвлөсөн байгаа. Сая одоо 11-р сард бол засгийн газраас 23 төрлийн арга хэмжээг авлаалтаа эдийн засгийн орчин сайжруулах дэмжих тал дээр гэхдээ одоо бизнес эрхлэгчдийн хэлж байгаагаар ялангуяа Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын судалгаанд хамрагдсан бизнес эрхлэгчдийн хэлж байгаагаар бол энэ 23 арга хэмжээ бол бизнес эрхлэгчдийг дэмжсэн одоо арга хэмжээ бол чадсангүй эдийн засгийг хамгаалах боломжгүй арга хэмжээ боллоо нэгэсэндээ байгаа он чадсангүй гэж судалгаанд хамрагдсан байсан хэлсэн байсан. Тэгэхээр одоогийн манай одоо эдийн засгийн чадамжийн хувьд бизнесийн одоо бизнесүүдийг дэмжсэн эдийн засгийн идэвхжүүлэх ямар арга хэмжээ авах боломжтой вэ? Миний харж байгаагаар яг одоо авж байгаа арга хэмжээнүүдээс бас боломжийн гэж үзэж байгаа нэг хэд хэдэн арга хэмжээ бол одоо байна. Энэ нь юу вэ гэхээр одоо аж ахуйн нийгмийн даатгалын шинжилгээг механы 7 сарын 1 хүртэл 3-5 нэгжээр бууруулж тооцсон гэдэг бол тодорхой хэмжээнд аж ахуйн нийгмийн хөндлөлт бас эргээр нөлөөлөх байх гэж бодож байна. За дээрэс нь одоо 3 нэгжээр бууруулах нь уу? 3-5 нэгжээр бууруулах. Дээрэс нь бас хугацаанд одоо төлөөгөө нийгмийн даатгалын шинжилгээ болон тогтолцоо дахтрын хуулийн дагуу ардсан болон торгул тооцдаг. Энийг бол торгул ардсангийн тооцохгүй 7 сарын 1 хүртэл. За банк болон банк бас санхүүгийн байгууллага бас одоо зээл хэрэг авсан байгаа бол хүүгийн төлбөрийн хугацааг одоо зээлдэгч нөөрэө хүсэх юм бол нэмэгдүүлсэн хөөтөө торгул албан тасгуугаар гэрээг нь өнгөрчилж ингэж зохицуулах ийм шийдвэр гарсан байгаа. За тэгээд дээрэс нь бас хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сан, зээлийн батлан даалтын сан гэдэг сангууд жаргалтай эх оны одоо төсөвт нэлийн хэмжээний мөнгөнд байгаа. Тэгэхээр энэ мөнгийг бол бас яг энэ аж ахуйн нэгжүүдгээ чиглүүлж ажиллана гэсэн болохоор сангийн сайд хэлсэн байгаа. Тэгэхээр иймэрхүү хэмжээний арга хэмжээ бол байгаа. Гэхдээ мэдээж энэ бол хангалттай илт гэж би бол хэлж чадахгүй байна. Бидний одоо энэ 2021 оны одоо хамгийн том сорилтол энэ цар тахал нэгдүгээр цар тахлаас өнгөжих шаардлагатай. Энэ бол одоо вакцин худалдаж авах тийм одоо вакциныг дэлхийн даяараа бид нар харж байгаа л да цар тахлаас өнгөжих хамгийн одоо ганц цар ганц зам дээр нэг харж байгаа. Нэг аа 2-р хамгийн том бас сорилтол цар тахал дээр хохирлоос бид нар яаж гарах вэ гэдэг маш том ажил байна. Тэгэхээр энэ дээр бол яг хизээ вакцин гарах уу, вакцина бас хизээ бид нар хилцээр хийж татан авч хүмүүс вакцин дөөчийг тасгалаас гарах уу гэдгийг хамаарал бас холбогд харах хэмжээнүүд нийгмийн эдийн засгийн холбоотой харах хэмжээнүүд авагдсан. Тэгээд ер нь бол худалдаа аж үйлдвэрийн танхимын судалгаа болсон. Яг ямар арга хэмжээ авах юм бол хамгийн хэцүү хэрэгтэй байгаа бол арга хэмжээ байх юм бэ гэдэг судалгаа хийсэн бол илүү шийдэл. Тэгэхээр худалдаа аж үйлдвэрийн танхимаас бол ийм саналыг төвшүүлсэн байсан судалгаанд оролцсон хүмүүс одоогийн 23 арга хэмжээ яг бизнес эрхлэгчдэд бодит дэмжлэг болж чадахгүй байна. Яг энэ ирчээрээ явах юм бол
12 дугаар сарын сүүл гэхэд 450 мянган гаруй иргэн ажлын байргүй болох нэ гэсэн судалгаа гаргасан байсан. Тэгэхээр одоо яг ямар дэмжлэг хүсэж байна вэ гэвэл нийгмийн даатгалын шинтэглэлийг чөлөөлөх, нөөтийн татвараас чөлөөлөх гэсэн энэ дэмжлэгүүдийг одоо хүсээд байна л да бизнес эрхлэгчид. Тэгэхээр энэ дэмжлэгийг одоо хийхийн тулд одоо улсын хурлын гишүүд маань ялангуяа энэ залуу шинэ гишүүд маань бас ийм санаачлаг гаргаж яаралтай арга хэмжээ авах дээр санаачлаг гаргаж ажиллаж байна уу? Яг одоохоор бол их хурлын тогтоолоор төр хороо байгуулагдчихсан ажиллаж байгаа энэ дахалттай холбоотой эдийн засаг нийгэмд бүх асуудлууд бас хилцэж хяналтах ийм төр хороо байгуулагдчихсан ажиллаж байгаа бидний бас өөрсдөө тасраа санал аргаад ингэж явж байгаа мэдээж нэгсөө өөрсдийн албан тасраас чөлөөлөх болон ийм нийгмийн даатгалын шинжилгээс бүх өөрсдөө чөлөөлөх асуудлууд тасраа хэмжээний тооцоо хийх хэрэгтэй. Гэхдээ энэ бол бас ер нь ал муу санал биш гэж хэлчих. Юу биш? Муу санал бол биш гэж хэлчихнэ. За. Ер нь та нарт одоо яг эдийн засгийн нөхцөл байдал яг ямар байгаа талаар судалгаа ер нь ямар судалгаа ашиглаж байгаа вэ? Ер нь бол одоо бизнес цагийн амнаас хамгийн ойрын Монгол улстай холбоотой мэдээлэлүүд бол цагийн амнаас гаргаж өгч байгаа. Дээрээс нь юуны дэлхийн эдийн засгийн холбоотой судалгаануудыг бол бид нэр өөрсдөө одоо өөрсдийнхөө нүд болцоогоор хийм банк чимээд өгсөн багны судалгаа их мөрчлөө бусад олон улсын судалгааны их сөрөгчөөс үүдээ хараад явж байна л да. Аа. За ойлголоо баярлалаа бидэнтэй холбогцсонд. За баярлалаа. За бид сая улсын хурлын гишүүн ундрамтай холбогдож за улсын хурлын гишүүд ер нь одоо одоогийн энэ үүсэт байгаа нөхцөл байдал за энэ нөхцөл байдал эдийн засагт ямар хор хохирол учруулж байгаа талаар мэдээлэл судалгаатай ажиллаж чадаж байна уу санал санаачлаг гаргаж байгаа юу талаар мэдээлэл авах гэж холбогдлоо.